That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Яг өнөөгийн дэлхийн ертөнцид бүгд найрамдах хятад ардуудсан ямарч эргэцээгүйгээр дэлхийн хоёр дахь хүчрхэг гүрнээр нэрлэгдэж байна. Гэвч хэрв тэд нэгдүгээрт орвол дэлхийн ертөнцийн хэрхэн өөрчлөгдөх вэ? 21-р зуун гарснаас хойш барууны ертөнцид бүгд найрамдах хятад ард улсыг дэлхийн тэргүүлэгч хамгийн хүчрхэг гүрэн болж магадгүй гэх санаа зовнилоо улам бүр нэмэгдэх болсон. Мэдээж хэрэг энэ бүхэн бүгд найрамдах хятад ард улсын асар хурдтай эдийн засгийн өсөлт хийгээд технологийн салбарт үзүүлж буй гайхамшигтай амжилтуудтай шууд холбоотой. Тэгвэл энэ ирчээрээ явсаар нэг л өдөр тус улс нь Америк нэгдсэн улсын оронд дэлхийн цагдаагийн үүргийг гүйцэтгэж улс төрийн нөлөөллөөрөө тэргүүлэх байр суурь эзэлвэл юу болох вэ? Өнөөдрийн дугаарыг сэтгүүлч судлаач Солонбаатарын Баяр Миний Бие та бүхэнд хүргэх болно. Өнөөгийн дэлхийн ертөнцийн 1990 оны өмнөх үеийнхээс их өөр болсон бөгөөд яг одоо хүн төрлөختөн олон төлөлт ир үед амьдарч байна. Өдгөө манай гариг дээр Америк нэгдсэн улс, бүгд найрамдах хятад ард улс, Оросын холбооны улс хэмээх гурван супер гүрэн оршиж байгаа. Мэдээж хэрэг эдгээрээс хамгийн хүчрхэг нь Америк нэгдсэн улс бөгөөд түүний араас бүгд найрамдах хятад ард улс болон Оросын холбооны улсууд жагсаж байна. Оросын холбооны улсын хувьд нөгөө хоёртойгоо харьцуулахад хамгийн олон тооны цөмийн зэвсэгтэй учир Орос хүссэн хүсээгүй супер гүрний статусаа хадгалсан хэвээр байх болно. Хүйтэн дайны үед дэлхийн ертөнц өнөөгийнхтэй адил олон туйлт бус харин зөвхөн Америк нэгдсэн улс болон зөвлөлт холбоот улс хэмээх хоёр туйлт эрен үе ноёлож байв. Улмаар 1991 оноос хойш нийт ялангуяа 2010 оноос эхлэн хүн төрлөختөн айчимдаа олон туйлт эр үе рүү шилжиж эхэлсэн бөгөөд энэхүү өөрчлөлтийн гол хүчир нь өдрөөс өдөрт хүчрхэгжиж буй бүгд найрамдах хятад ард улстай шууд холбоотой юм. Оросын холбооны улсын хувьд зөвлөлт холбоот улс задран үндэсний дараагаар тус улс засаглалын хямралд орж дэлхийн нийтийн улс төрд үзүүлэх нөлөөллөн эрчимтэй алдаж эхэлсэн. Ийхүү зөвлөлт задарсны дараагаар Америк нэгдсэн улс нэг хэсэгтээ дэлхийд дээрх цор ганц хамгийн их нөлөөтэй супер гүрэн болон хувирч өөрсдийн хүссэн бүхнээ хийж НАТО-гийн хил хязгаарыг эрчимтэй тэлж Ирак, Афганистан зэрэг улсуудад өөр ямарч улсын зөвшөөрөл эсвэл эсэргүүцэлгүйгээр цэрэг дайны ажиллагаа явуулсан гэдгийг бид бүхэн мэднэ. Гэтэл одоо бүх зүйл өөрчлөгдөж байна. Бид одоо гурван супер гүрэн хийгээд хүн төрлөختнийг хамарсан хоёр томоохон зэвсэгт хямралтай дэлхийн ертөнцид амьдарч байна. Украины дайны ард шууд утгаараа Америк нэгдсэн улс болон Оросын холбооны улсын далд дайн өрнөж байгаа бол Америк нэгдсэн улс болон Хятадын зөрчилдөөн нь Тайваны асуудлаар өрнөж байгаа. Хүйтэн дайны үед зөвлөлт холбоот улс хэмээхэд цор ганц улстай цэрэг айрам эдийн засгийн төвшөнд дайсагнагдцдаг байсан бол олон туйлт дэлхийн ертөнцид Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад ард улс хэмээх хоёр хүчрхэг гүрэнтэй дайсагнагдсах шаардлага Америк нэгдсэн улсад тулгарв. Та бүхэн төсөөлөөд үз. Хэрв Украины дайнд Америк нэгдсэн улс тэргүүтэй украинчууд ялалт байгуулсан тохиолдолд Оросын холбооны улс нь өөрсдийн нэр төр, өөрсдийн нөлөөллийг асар хурдтай автаж, энэ үйл явц нь Оросуудыг хүссэн хүсээгүй бүгд найрамдах хятад ард улсыг надж, улмаар Орос Хятад хоёр ойрын холбоотон болох нөхцөл байдалд хүрэх нь гарцаагүй. Хоёр хөрш хоорондоо хит ойрхон нөхөрлөх, эсвэл хоорондоо хит дайсагнагдсан муудалцах нь цаг үргэлж энэ хоёрын дунд орших манай улсад туйлын аюултай байсаар ирснийг өнгөрсөн түүх гэрчилдэг. Хэрв тийм зүйл тохиолдох аваас хүчний тэнцвэр алдагдсанаас болоод бүгд найрамдах хятад ард улсын нөлөө ерөнхийдөө бүс нутаг төдийгүй дэлхийн нийтэд огцом нэмэгдэх хандлагатай. Украины хямрал яаж дуусхаас хамаарат Тайваны асуудал ихээхэн хүндрэлтэй байдалд орох нь мөн гарцаагүй. Бүгд найрамдах хятад ард улсын зүгээс ямар ч үнээр хамаагүй Тайваныг нэгтгэн гэсэн байр сууриас хизээч ухрахгүй гэдгээ олон удаа зарласан байдаг. Гэхдээ энд зөвхөн Тайваны асуудал хөндөгдөх бус бүгд найрамдах хятад ард улсын хит хүчрхэгжилт нь номхон далайн бүс нутагт хүчтэй нөлөө үзүүлэх бөгөөд Америк нэгдсэн улсын холбоотнууд болох Австрал, Филиппин, Өмнөд Солонгос, Япон зэрэг улсуудад хамгийн хүндээр тусах нь гарцаагүй. Хятад хүчрхэгжснээр тэдгээр бүс нутгуудад үзүүлэх Америк нэгдсэн улсын нөлөө буурч эхлэх бөгөөд ийм нөхцөлд Америк нэгдсэн улсын холбоотнууд нэг талдаа гарч хүчээ нэгтгэхээс өөр сонголтгүй болно. Ис тэгвэс Украин НАТО-д эзэсхийг завдсаны хариуд юу болсон? Яг тийм дүр зураг номхон далайн холбоотнуудыг ухтаж магадгүй. Украины дайны эхлэлсэн хамгийн анх Украин улс НАТО-д эзэсэн орох талаарх яриа хэлэлцээр эхэлсэн цагаас үүдэлтэй гэж үздэг.
Украины хувьд газар нутгийн байршлыг нь харуул. Яаж ч үгүй Америк нэгдсэн улс гэхээс илүүтэйгээр Оросын холбооны улсын эрх ашигын бүсэд шууд хамааралтай нутаг бөгөөд эрүүл ухаанаар бодоод үзэхэд хэрв өөрийн дэрэгдэх супер гүрнээс холдож түүний өрсөлдөгч супер гүрнтэй эвсэх аваас Украинд тохиолдсон зүйл тохиолдох юм. Их гүрнүүдэд бүгдд нь муухай зан чанар байдаг нь тэд бүгд дор хаяж бүс нутагтаа өөрсдийн нөлөөллийг тогтоож байх хүсэлтэй байдаг. Энэ нь Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улс, Америк нэгдсэн улс гээд бүгдд нь хамаатай бөгөөд эдгээрээс өөр супер гүрэн байсан ч ийм л бодлогыг хэрэгжүүлэхийг ирмэлцэн. Энэ нь магадгүй хүн төрөлхтний байгалийн төрөлхийн зан чанартай шууд холбоотой биз. Иймээс номхон далайн бүс нутагт орших Америк нэгдсэн улсын холбоотнууд Украинаас жишээ авч өөрсдийн улс орнуудыг дараагийн Украин болгохгүй тулд хинтээ холбоотон болохоо дахин нэг удаа бодож магадгүй нөхцөл байдал үүсэт байна. Энэ бүхэн нь мэдээч хэрэг тухайн холбоотон улсууд гагцгүй зөвхөн өөрсдийн ашиг сонирхол, өөрсдийн ард түмнийхээ ирээдүйн төлөө хийх алхам юм. Хинч өөрийн их орондоо дайн дэгдээ хийх хүсэхгүй нь ойлгомжтой. Тэгэхээр Тайван бол яг л Украинтай адил нөхцөл буй улс юм. Украинаар дамжуулан Америк нэгдсэн улс нь Оросын холбооны улсыг хазаарлаж байгаа бол Тайванаар дамжуулан Хятадыг хазаарлах учиртай. Өөр улсын нутаг дэвсгэр дээр шал ондоо улсууд өөрсдийн ашиг сонирхлын төлөө дайн хийх эсвэл ил бус давдаар оролцохыг дэлхийн нийтэд прокси дайн хэмээн нэрлэдэг. Украины дайны хувьд дайн анхлан Оросын холбооны улсын эрх баригчдын төлөвлөж байснаар өрнөөгүй бөгөөд өдгөө нэг ёсондоо хөлдүү дайн болон хувирсан гэж хэлж болно. Энэ дайн цаашид хэр удаан үргэлжлэхийг хэн ч таашгүй. Гэхдээ ямартаач ганц хоёрхан сарын дотор дуусчихгүй гэдгийг хүн бүхэн ойлгож байгаа. Тэгвэл Америк нэгдсэн улс нь Украинд ялах боловч хэрв Тайваныг Хятадд автвал дэлхийн ертөнцид нэг ялангуяа номхон далайн бүс нутгийн улс орнуудыг ямар ирээдүй өгдөх вэ? Бүгд найрамдах Хятад ард улс дэлхийн тэргүүлэгч гүрэн болвол дэлхийн ертөнц хэрхэн өөрчлөгдөх бол? Бүгд найрамдах Хятад ард улсын хувьд хамгийн түрүүнд өмнөд Солонгос, Япон, Филиппин зэрэг улсуудтайха Америк нэгдсэн улсын нөлөөллийг бууруулах алхам хийх нь ойлгомжтой. Хятадын хийж болзошгүй үйлдэлүүд нь Америк нэгдсэн улсын Монроийн номлолтой шууд зөрчилдөж таарна. Монроийн номлол гэдэг нь 1820 онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болсон Джеймс Монроийн дэвшүүлсэн номлол бөгөөд тус номлолд дэлхийн баруун хагас бөмбөрцөгтөө Америк нэгдсэн улсаас өөр холбоотнуудын эвсэд байгуулахыг хүлээн зөвшөөрч болохгүй хэмээх утга агуулгах бүхий номлол юм. Чухам энэхүү бодлого Америк нэгдсэн улсын гадаад бодлогод бараг 200 гаруй жил үргэлжилсэн юм. Ний ялангуяа 20-р зуунд Америк нэгдсэн улс нь Өмнөд Америкийн олон улс орнуудад төр засгийг нь солих, эсвэл өөрсдөд ашигтай төр засгуудыг нь хамгаалахын тулд олон тооны цэргийн ил болон давт ажиллагаа явуулсан түүхтэй. Америк нэгдсэн улс нь Өмнөд Америк дахь өөрсдийн эдийн засгийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс Өмнөд Америкт ардчилсан сонгуулиар гарч ирсэн олон ерөнхийлөгчдийг судлаас нь хөөн зайлуулсан байдаг. Үүнийг түүхэнд бананан дайн хэмээн нэрлэсэн юм. Тэгэхээр Монроийн номлол гэдэг нь товчхондоо бол Америк нэгдсэн улс өөрсдийн ашиг сонирхлын бүсүүдэд өөр бусад гадны ашиг сонирхол орхоос урьдчилсан сэргийлж өөрсдийн эрх ашигыг хамгаалах ёстой хэмээх номлол юм. Тэгвэл бүгд найрамдах Хятад ард улсын хувьд ч мөн ялгаагүй өөрсдийн хөршил зэрэгтэй орших бүс нутгуудад гадны нэг ялангуяа Америк нэгдсэн улсын нөлөөллийг бууруулах болж өгвөл үгүй хийх бодлого баримтлах болсон нь шууд харагддаг. Энэ бол бүгд найрамдах Хятад ард улс эсвэл Америк нэгдсэн улсын буруу биш бөгөөд угаасаа хүн төрөлхтний өөрсдийнх нь унган зан араншин гэвэл илүү зохино. Хэрв Тайванд дайн болж Америк нэгдсэн улс Тайваныг Хятадд автлаа гэж бодоход Өмнөд Хятадын тэнгис бүхэлдээ Хятадын мэдэд шидчиж тэнд Америк нэгдсэн улс ямар ч нөлөөлөхгүй болно гэсэн үг. Ингэсэн тохиолдолд Америк нэгдсэн улс бүс нутагдах өөрсдийн холбоотнуудтай тусламж үзүүлэх боломж ч хязгаарлагдах нь тодорхой. Бүгд найрамдах Хятад ард улсын хувьд дэлхийн бөмбөрцгийн баруун хагаст Америк нэгдсэн улстай энэ мэтээр сөргөцөлдөж байгаа бол дэлхийн бөмбөрцгийн зүүн хагаст ч ялгаагүй өөрсдийн нөлөөллийг асар ихээр нэмэгдүүлсээр байна. Тухайлбал бүс ба зам хөтөлбөр шин торгоны замыг дурдж болох бөгөөд өнөөдөр Африк төвд хийгдэж буй бараг бүхий л бүтээн байгуулалтуудыг шууд Хятадын хөрөнгөөр хийгдэж байгаа гэд хэлчихэд буруудах зүйлгүй. Ингэснээр Африк төвдөх Америк нэгдсэн улсын нөлөөлөл буурч, мөн тус төвдөх Америк нэгдсэн улсын тагнуулын үйл ажиллагаач ихээхэн хязгаарлагдмал байдалд ороод байгаа. Бүгд найрамдах Хятад ард улс нь бөмбөрцгийн баруун болон зүүн хэсэгт өөрсдийн нөлөөг тогтоох хавас тэд Америк нэгдсэн улсын эдийн засгийн болон худалдаа хангамжны гол сүлжээг багдсуурдах боломжтой болно гэсэн үг.
Бүгд найрамдах хятад ард улсын хөгжил цэцэгтэй энэ нэг хурд нь тус үндэстний олон зууны турш тулсан зовлон зүтгүүртэй бас тодорхой байдлаар холбоотой гэж үзэж бас болно. 19-р зууны дунд үеэс 20-р зууны дунд үе хүртэл хятадууд барууны эсвэл япончуудын дарангуйлал тэдний харигсалт ээлжлэн оршисоор ирсэн үндэстэн. Үүнээс нь ялангуяа япончуудын дэлхийн 2-р дайны явцад хятадд үлдэж байсан харигсалтыг дурдж болох бөгөөд япончуудад өс сансан сэтгэхгүй нь хятадын төрийн бодлоход эв тодор байхгүй боловч хятадын төр засгийн удирдлагуудын дотор өс хонзонгийн философи үе дамжин дамжигдсаар байгаа гэдэгтээ маргахад хэцүү. Өдгөө бүгд найрамдах хятад ард улсын дэлхийн нийт аж үйлдвэрлэлийн 25% дангаараа хангаж байна. Тэгвэл бүгд найрамдах хятад ард улсын зүгээс өөрсдийн нэг хэсэг хэмээн үздэг Тайваны ард нь дэлхийн нийт хагас дамжуулагчийн 50% дангаараа үйлдвэрлэж байна. Хагас дамжуулагч үйлдвэрлэлийн хувьд хятад нь ердөө дэлхийн зах зээлийн 5% эзэлж байгаа. Хэрв бүгд найрамдах хятад ард улсын Тайваныг өөртөө нэгтгэх аваас дэлхийн нийт хагас дамжуулагч үйлдвэрлэлийн 50-90% хятад дангаараа эзлэх бөгөөд хятадын араас өмнөд Солонгос болон Япон зэрэг улсууд жагсах юм. Хагас дамжуулагч үйлдвэрлэлийн салбарт харин Америкийн нэгдсэн улсын дэлхийд 4-р жагсдаг бөгөөд дотоодын хэрэгцээг ч хангалттай хангах хэмжээнд үйлдвэрлэх боломжгүй байгаа юм. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын Тайваныг автаснаар бүгд найрамдах хятад ард улсад олон тэрбум долларын технологийн аж үйлдвэрлэлийг автна гэсэн үг бөгөөд технологийн хувьд бүгд найрамдах хятад ард улс нь Америкийн нэгдсэн улсыг богино хугацаанд тэргүүлэх нөхцөл байдал бүрдэн гэсэн үг. Мөн Африк төвд хийгдэж буй бүгд найрамдах хятад ард улсын хөрөнгө оруулалтууд нь эргээд байгалийн нэг ховор элементүүдийг тус төвөөс худалдан авах гарцыг нээж өгсөн байна. Африк төвийн байгалийн баялаг хятадын нөлөөнд орсноор өргөн зургаар нь харвал Америкийн нэгдсэн улс нь өөрсдөд шаардлагатай ухаалаг технологиудыг үйлдвэрлэх түүхий эдийн хомсдолд орно гэсэн үг. Гэхдээ хятадд нэг асуудал тулгарч байгаа нь тус улсад төрөлт өмнөх жилүүдээс илүү багасч эхэлсэн бөгөөд залуусан үйлдвэрүүдэд ажиллах сонирхолгүй болж илүү боловсон цэвэрхэн ажиллахыг хандлагатай болсон нь хятадын томоохон асуудал юм. Гэхдээ тэдэнд үүнийг шийдвэрлэх арга бас байгаа бөгөөд 20-р зуунд зөвлөлт холбоот улс нь аж үйлдвэрлэлийн салбарын дутагдлаа зүүн Европын улс орны ард иргэдээр нөхөх бодлого баримтлаж байсантай адил хятадууд ойрын ирээдүйд хөрш зэрэгтэй орших улсуудын ард иргэдийг өөрсдийнхөө төлөө үйлдвэрийн ажилчид болгох боломжтой юм. Гэхдээ албан хүчээр бус, харин эдийн засгийн аргаар зөвлөн хүчний бодлохоор үүнийг хэрэгжүүлж таарна. Түүнчлэн хүчрэхэг гүрэн болохын тулд гарцаагүй шаардлагатай үйл ажиллагаа бол яах аргагүй зөөлөн хүчний бодлого бөгөөд хүчрэхэг гүрнүүд өөрсдийн соёл урлаг, ёс уламжлалыг бусад улсууд руу экспортлсноор тэдгээр улсуудыг аажимдаа өөрсдөө дасгаж, өөрсдөө ээлтэй болгодог байна. Энэ асуудал дээр Америкийн нэгдсэн улс болон өмнөд Солонгосчууд дэлхийд нэлээд өндөр байр суурь эзэлдэг боловч бас ярихгүй өнгөрч болохгүй нэг улс байгаа нь Итали улс юм. Итали нь өөрсдийн хоол хүнс, архитектор, Ромын католик шашин уран зургаараа дэлхийд гайхагдж, өөрсдийн соёлын эдгээр нөлөөллүүдийг дэлхийн нийтээр амжилттай нэвтрүүлсэн улс мөн үсэм үү? Америкийн нэгдсэн улсын хувьд дуу хөгжим болон Холливуд, өмнөд Солонгост K-pop, Японд аниме гих мэтэр дэлхийд маш амжилттай хэрэгжсэн төслүүд олон бий. Тэгвэл бүгд найрамдах хятад ард улс нь өөрсдийн entertainment салбарт ихээхэн хөрөнгө оруулалт хийх шаардлагатай байгаа бөгөөд бүс нутагт нь хүчирхэг соёлын нөлөөтэй зөөлөн хүчний бодлохоор дэлхийн нийтэд нөлөөлж чадсан улс орнууд олноороо оршин байгаа цагт энэ нь мэдээч тийм ч амаргүй байх нь ойлгомжтой. Гэхдээ нийгмийн цар хүрээнд бүгд найрамдах хятад ард улсын экспортлох боломжтой өөр зүйлс ч бас бий. Тухайлбал Америкийн нэгдсэн улс өөрсдийн либералчлалыг дэлхийд даяар экспортлох чадсантай адил бүгд найрамдах хятад ард улс нь өөрсдийн автократ засаглал хийгээд хагас чөлөөт эдийн засгаа бусдад экспортлох боломжтой. Энэ дэлхийд бараа тавар соёл урлаг гих мэт зүйлсээс гадна үзэл санаач мөн экспортлох замтай хойно. Ерөнхийдөө бүгд найрамдах хятад ард улс нь дэлхийн тэргүүлэгч супер гүрэн болон хувирах аваас барууны ертөнцийн хувь хүртэлт маш бага болон хувирах юм. Байгалийн баялаг, олон улсын нөлөөлөл гээд бүх зүйлс багасна гэсэн үг. Нөөцийг өөртөө авсан улс үндэстэн хамгийн хүчирхэг болох боломжтой бөгөөд Америкийн нэгдсэн улсын хувьд нөөц баялгаа өөр улс, нэг ялангуяа хятадуудад автвал тэд дэлхийд тэргүүлэгч байр сууриач мөн автна гэж ойлгож болно. Нөөцтэй улс орон илүү их технологи бүтээж, илүү их онгоц угсарч, илүү олон танк үйлдвэрлэнэ гэсэн үг. Дэлхийн ертөнцид 1990 оноос хойш глобалчлал ноёрхож байсан бол өдгөө дэлхийн ертөнцид глобалчлал уналтанд орч магадгүй нөхцөл байдал үүсэт байна. Үүнтэй зэрэгцээд 70 жилийн турш дэлхийд тэргүүлсэн Америкийн нэгдсэн улсын худалдааны тогтолцооч мөн эрсдэлт ороод байгаа.
нэг ёсондоо бүх зүйлс энэ чигээрээ явсаар байвал хүн төрөлхтөн дэлхийн ертөнц улам бүр хуваагдмал холбоотон холбоотнуудаараа бүс нутгуудад хуваагдан амьдардаг тиймэл дүр зураг үүсэж болох үс ирээдүй харагдаж байгаа юм. Тэгэхээр бид бүхэн дэлхийн геополитикийн тавцанд томоохон шатрын нүүдлүүд яг энэ цаг үед хийгдэж байна гэж харж болохоор байна. Нэг ноён он бол өөр нэг ноён гарч ирнэ. Түүний бирс нь хэн байх вэ? Тэр гэн бас хэн байх вэ? Эсвэл магадгүй хувь тавилангаар хүүч бирс болох боломжтой хойно. Та манаа сувгийг дэмжиж буйгаан илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн ханд бэлхэх боломжтой. Мэдээж таны өгч буй хандлагт урамшиж, бичлэгээ илүү чанартайгаар, илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай.